Тэдний байшин худалдаж авчээ. Харин тийм ээ, хайраа. Ямар гоё юм бэ? Агаар магаар нь үнэхээр тайхан юм аа. Агаар магаар гэж ёстой ванли, ванли, ванли. Үгүй, чи энэ ургацсан өвснүүдийг хар л даа. Ямар гоё. Яа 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 яа. Үгүй ээ, яасан бэ? Нөөц чулуу. Өө, яана балай. Түүя хөөе, наадуулаа чи түйе хөөе. Яа, шийдэх асуудлууд байна шүү хөөе. Энэ. Харин тийм ээ. Үгүй, хайраа, тэр яах вэ? Энэ манай байшингийн хойд талд аягүй их овоосон хог байна. Тэрийг яах вэ? За, яах вэ? Тэр чинь нэг шөнө экскаватор авчираад ачиж. Тэр жижиг асуудал ч дээ. Тэгвэл тэрнээс гадна энэ манай хашаанд чинь аягүй олон айлын хүүхдүүд орж ирж тоглоод байна шүү. Зүгээр штэ, лагерын газар хүүхдүүд шуугаад хөөрхөн байдаг байхгүй юу? Үгүй үгүй. Бусад айлууд ерөөсөө хашаандаа хүүхдээ оруулахгүй байгаа байхгүй юу? Айхтар айлууд тэгвэл өвс нохойгоо хайрлаад байна. Тийм. Тэгвэл нэг шөнө би нэг цагаан нөмрөг нөмрөөд сүнс болоод гүйчихье. Сүнстэй байж, сүнстэй байж гээд манай байшин руу нэг ч хүүхдээ ойртохгүй заа юу. Ямар сайхан юм бэ? Сайхан хоол хийж иднэ хоёулаа. Амралтын өдрийг нэг сайхан өнгөрүүлнэ шүү, тийм ээ. Энэ хэн нэг юм яриад байсан юмсан. Юу? Баттулга. Яасан? Юу гэлээ, өдөр үрж ирсэн орой нэг жоохон юун дээр ажиллагаан дээр хамтдаа. За, юу байцгаана? Оо, за, сайн байна уу хөөе? За. Амралт сайхан уу? Амралт сайхан. Оо, сайхан. Энэ манай цусал нээрээ үнэн хогийн цусал юм аа. Яа. Нэлж шороо, сул шороо, тэгэл хог, тэгэл нойлын үнэр танар согтуу хөлчин хүмүүс аа. Ерөөсөө энгийн. Ирэх жил хэдүүлээ нийлж байгаад зуслангаа тайруулаа шоронгийн хашаа шиг юм ийч. Яаж байгаа юм? Яг согтуу явж байгаа. Бурхан минь, шорон байна гэж буцан явж шээ. Оо, муухай, муухай, муухай. Үгүй. Тэгээд дотор нь ерөөсөө энгийн. Хүүхдийн тоглоомын талбай, усан бассейн. Тари оргуули. Миний өгшөн мөнгө нь гарга. Уг нь ёстой янзын урга юм шүү дээ. Энэ ёстой айхтар ч юм нээрээ. За, амра өгш нээрээ. Аа. Мартсанаас мал мэндийн үгчээр. Юу хөө? Та хоёрыг дуулуу. Юу? Дуулаагүй юм уу? Юу? Нөгөө алдарт Майкл Джексон сурцсан байж шүү дээ. Үу ээ. Дуулаагүй байгаа юм уу? Майкл Джексон үү? Дэлхий даяараа шуугж байгаа дэлхийн хоёрхан хүн сонсоогүй байдгийг. Нээрээ сайхан амьтан байсан шүү. Хүний сайн л явчих юм даа. Муу нь ингээл зүүн талаар байж л ах юм аа ингээ. Нээрээ Джексоны оронд чи явчихгүй. Тэгсэн бол 50 60-аад л хүн уйлна. Одоо бол 5 600 сая хүн уйлж байна. Тэгэхгүй яах юм бэ? За, сайхан амьтан байсан шүү аа. Арц хүч асаа би гандан орж алтан хайрцгийг нээлгэлээ. За, чи битгий долдоо шоглоо. Орой орж ирж сайхан хөзөр тоглоё заа юу. Тэгээ тэгээ тэгээ. Оо, ямар мэдээ дуулгач даа. Мундаг хүн байсан шүү, тийм ээ. Агуу агуу хүн байсан. Попын хаан хүн шүү дээ Майкл Джексон бол. Тийш. Дүү нь байна, Жанет Джексон попын хатан хаан гэж байгаа шүү дээ. Тэгээ ах дүү хоёр хөлөө ийм мундаг амьтад байхдаа яах вэ? За, Жанет нь ч хатан хаан нь юу юм бэ зүгээр? Үгүй, хатан хаан гэдг нь дэлхийд даяараа хүлээж зөвшөөрсөн байна хөөе. За, юу яриад байгаа? Хэн Жанетыг хатан хаан гэж идэв? Хатан хаан байхгүй яах юм бэ өөй? За, битгий хачин юм яриад байгаарай чи зүгээр. За, энэ чинь ингээ овоо хөөрхөн байж байхад огцом тэнэгтэй дуур гэж шүү дээ. Яах гээд байгаа юм бэ чи? Чи юу яриад байгаа? Чи зөрүүдлээд байгаарай чи үл. Чи юу яриа? Жанетыг яахлаар хатан хаан гэдэг чи? Тэр их ээжийнхээ дээр балиар зөрүүд заг чи өвлөж аваад байгаа юм уу? Яагаад байгаа одоо? Үүшээ чи яагаад шал өөр юм яаж байгаа, манай ээжийг нь хэрүүлдэ оруулаад байгаа юм чи одоо? Оруулахгүй яа тий. Чи манай ээжийг зөрүүд дан чамд ямар гай болсон юм? Гай болсон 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 болсон. Үгүй яаж яаж? Зөндөө гоё гоё том гай болж ирсэн шүү дээ танай. За яалаа Үүр ангаа явъя гэсэн чинь энэ замаар явд юм а гэсэн. Биш ээ миний хөө энэ замаар гэсэн ар ангаа тавьчихж байгаа байхгүй. Энэ танай ээжийн нэг ч зөрүүд зан. Хоёр дахь нь яалаа лагерын газарт баймаар ихээр ааваас өвлөж гисэн гэрээ аваад та энд байгаарай гэсэн чинь үерийн ам дээр очиж бууцсан байгаа. Үгүй та дээшээ дээшээ гэсэн. Би энд байна гэсээр гол саяны үерээр гэрээ минь хамаад аваа явлаа шүү дээ үер. Яана чи миний ээжийг амьд гарсанд баярлахгүй мөртлөө тэр гэрийнхээ хойноос үхлээ юу? Авч өгөөрэй. Үй аваад өгч нь үү чи юу вэ үүш? Яава ой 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 ой. Харин зөрүүдлээ тавих гээд байгаа. Үгүй сая дөнгөж сая бие биенийгээ идчих гээд үнсэж өнгөөд яасан? Чи эмэгтэй хүнтэй ямар муухай харьцдаг юм? А? Энэ сайхан амьтдыг чинь бид нар хайрлах гэж авцоодог ах. Чадахгүй бол надад өгч. Ой ой ой. Яагаад байгаа юм бэ? За яагаад муудалцаад байгаа юм бэ? Алив эвлэр эвлэр. Яг ш. Яасан? Аа нөгөө нэг Майкл Джексон чи Попын хаан хүн мөн биз дээ. Үгүй чи Джексонтэй барьцаад байгаа юм уу юу? Хаан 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 байлгүй яа. Буруу ойлгоод байна. Нөгөө Жанет Джексон Попын хатан хаан гэсэн чинь энэ нэг юм биш гэд дайраад ах юм. Биш шүү дээ юу яриад байгаа? Мөн биз дээ үгүй. Чи Жанет Джексон хатан хаан байлгүй яадгийг. За хараа Жанет юу гэж хатан хаан гэж дээ. За хэн тэгээд? Юу гээ ингэж юу гэсэн үг юм? Жанетаас мундаг зөндөө л дуучид байгаа штэ хараа. За зүгээр байгаарай хараа. Селин Дион гээд байна. За Селин Дион гэж зогсож тэр хүнжин хамартыг ямар гоё дуучин гэдгээ. Юу яриад байгаа чи одоо юу? Тэд нар чи бүгдээрээ Janet Jackson-ы хуулбарууд. Үнэн. Анх Janet Jackson бүжиглээл гарч ирсэн. Аа? Үгүй юу гэж байгаа бүжиглэхгүй дуучин гэж ямар юм байдгийг. Чи Janet Jackson хатан маа мөн гэдэг нь ойлгож байна уу? Би биш гэж байна ой. Мөн гэж. Чи юу над руу дайраад байгаа? Ой, за болоорой за. Чи одоо яаж энэ хүн амьтныг тэргэл? Үгүй яа би чи хүн биш гээд ах чи өөдөөс мөн гээд ах юм. Мөн гэж. Үгүй гэж чи одоо үсэндээ өмөрөөд байгаа тэрнийг харц царайтай юм. Өөрөө адилхан харц царайтай болохоор тэгдэм үү яа тийм. Чи арьс өнгөөр бага дайрлэхээр аа. Аа танах нэг мэдэхгүй юм байсан. Зүгээр нутаг даяараа на хар нацгийнхан ингээ алдартай байсан танах. Гамгүй авлаа та. За мөн улцаасан шарууд минь аятайхан байж шүү аа. Юу? Хөө чи авцуухаас өмнө наад үгээ хэлсэн. Авцуухад гайгүй байсан. Чи энэ ямар муухай балиар амьтан бэ? Чиний иргэний үнэлгээн дээр юу гэж байдаг билээ? Чацгатынхан гэж байдаг ёстой. Ээ чи зүгээр Өө өө. Чи яагаа хэрүүл уруул болоод байгаа бэ? Яатсан бэ? Үгүй ээ яагаад та бэ? Хаглуу. Яагаа хэрүүл уруул болчихвоо? Тивка ингэхгүй юу даа нөө Майкл Джексон чи Попын хаан хүн биз дээ гэсэн чи мөн биз дээ Попын хаан Майкл Джексон. Майкл бол хаан байлгүй яах вэ? Тий тэгсэн чи дүү нөө Жанет Джексон Попын хатан хаан гэсэн чи биш гээд дайраад байгаа байхгүй тэр. Жанет Джексон арай хатан хаан юу юм бэ зүгээр? Тийм ээ. За Чи мó юу юм бэ? А? Чи миний Жанетийн хажууд юу юм чи? Үгүй байна хөөе. Чи мó буржичаа чи зүгээр юу? Танай аав чи чамайг ав бэм гэж тавьчихсан байгаа. Чи юу? За болоо. Бас нэг буржгар юм аа бас эндүүчээ бас. Чи зүгээр байгаарай зүгээр. Чи яа хүн лүү дайраад байгаа? Би хэлж Энэ Жанет чи үнэнийг Джексон. хэлж чинь заяа. Жанет хатан хаан мөн гэж яаж. Чи одоо юугаа дургүй хүргээд байгаа юм бэ? Чи нэртэйгээр тэгвэл чи тэрийг аваас туулчих заяа чи. Чи Америк Америк виз гаргаад өгөөч. Ээ чамайг тоохгүй л дээ. Чамайг тоохгүй л дээ. Чамаас гоё хүүхэн. Юу? Чамаас гоё хүүхэн. Ямар зэвүүн амьтан бэ чи юм? Болоо бол бол бол. Шар муур шартаа шарсан хамтаа. Оо. Ийм зэвүүн Йоо бол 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 бол. Чи мó юу яаж байгаа? Чи нэрээ сая яаж байгаа би мөн гэж хэлчих бод айл гэр өмөлөөч одоо яана одоо энэ хоёр одоо. Чи биш ээ чи би юу гэж мөн гэж хэлдэг. Биш чи би биш л гэж штэ чи. Яг вэ мөн гэж хэлсэн бол энэ хоёр чи хоорондоо ингэж Би юу гэж мөн гэж хэлдэг. Биш чи би биш л гэж штэ. Чи юугаа хүн заагаад байгаа юм чи. Чи чамаа зүгээр мөн гэж Чи юугаа надад заагаад байгаа Би чамар заагаад байгаа зүгээр чамаа мөн гэж Чи заагаад байгаа. Би чи одоо яа над руу ойлоод байгаа юм Өөш. Та нар гэр орондоо орж хэрэлдээч. Манай гэрт орж ирж танах хөлөө манайх хөлөө. Манайх шүү. Дуурай штэ чи. Болцголоо томоо хоёр ярих гэдэг юм бэ. Болдоо. Харьц гэр орондоо орж ирэлтээ. За. Юу юу? Бата хоёр найз нь яах ч Би хоёр хэрэлдэхгүй. Биш гээд ах чинь энийг юм одоо. Яг. Яа бэ хараа. Яач вэ за араараа. Яа, хари хари хари. Хари хари хари. Араач тэгээд. Хари та. Хари. Болооч чи юу. Хари. Чи хараа чи Чи хэлсэн шүү заа юу. Чи хэлсэн нааш нааш нааш. Би чи орооч. Энэ нэр аваагаа чи ороо хэлсэн шүү мэдөө. Нөгөө чи өстө мэдрэл гараа байна шүү. Аваагайгүй юм болов гэсэн чи. Оо, авгаагийн ах нь ирлээ. Яа. Нэг балай байдаг бас. За аа. А? Чи миний дүүг яаж байгаа? Чи наран солгоо яагаад гомдоогоод байгаа юм бэ? А? Чи саяхан хайртай дуртай гээд чи саяхан авч суугаа үстэй. Би яасан? Чи яа хүнтэй яваад байгаа юм уу юу? Би хэнтэй явдгийг. Жанет гэдэг чинь юу хүүхэн юм бэ? А хойш юу хүүхэн юм бэ? А? Казак хүүхэн юм уу юу юм? Боллоо ха та боллоо. Цаашаа. Юу яхаа? За юу хүүхэн? А? За орж ич үг хэлж чадахгүй үү мэдүү? За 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 Жанет гэдэг үүдээ мэдүү? Юу хүүхэн юм бэ? Яа заваараад байгаа юм чи? Үгүй. Ади, явъя. Бушууд. Хувцсаа өмс. Хаашаа? Гэрт нь очие нүүрлээ бушууд. Жанетийн дүү. Бушуулаа тийм ээ Жанетийн чи очие бушуул. Ажил явдалтай байгаа. Ажил явдалтай байгаа яац? Ах нь бурхан болчихсон юм аа. Өө зайд одоо тийм юм уу? Тийм. За тэр 49 хоногийн дуусаа заавал очиж шүү мэдөө. Чамд ингэ дүүгээ доромжлохгүй шүү. Жанет ямар балиар хүүхэн байдаг. Яана гэш айгу буруу ойлголттой гараа явлаа шүү дээ. Яах вэ? Энэ нөгөө улцсан шаруулынх нь нэг байхгүй юу? Э ухаан гаранд орсон дурак. Жанет чи казак хүүхэн юм уу гэж салаараад. Юм уншихгүй, юм үзэхгүй биш. Манай авгаач гэсэн. Намайг анх удаа хардаж байгаа биш байхгүй юу? Одоо энэ баг 2 3 дахь нь болж байна. За. Нэг удаа ингэхгүй юу? Би гэртээ гал тогоонд хоол хийгээ байж байгаа байхгүй юу? Тэгсэн зурагтаар нөгөө Хүйсэн гээд дуучин байдаг шин. Аа тий. Бас бор арьстай. Тий. Аа тэр гарч ахлаа би санамсаргүй. Энэ нээрээ гоё хүүхэн шүү гэж хэлчихгүй юу? За. Тэгэл багхгүй. Хамаг хувцсаа чумдаандаа хийгээл Хүйсэнтэй хоёр баг дээрлэхэрээ гэж солиорч. Йоо арай эцтэй юу. Хардаж болно. Төв алгас чардаж болох уу? Аа? Би бас тасарч ээж аа? Шувт одууд орооцолж юм аа. Тэгээ дандаа бор одууд. Одоо энэ Барак Обамагийн авгай бас аятайхан л харагдаад байж. За. Бас орооцолдох үе те. За үгүй чаа эхнэртэйгээ эвлэрээрээ хөөе. Чи байхгүй юу? Аа мөнгөө дэлчих газар чинь биш гэж зөрүүдлээд айл амт эрэлдүү зурлдуулаад. За юу гэж дээ арай чи өөрөө харин биш гээд хэлчих юм энэ хоёрын хооронд жоохон юмнаас болоод айл гэр өмүүлүүлэл чи яаж байгаа? За би нэг одоо нэг эр ухаантай юм болгоно буулт шүү юм хий та. Тийм штэ. Угаасаа штэ үгөө. Юу? За биш ээ биш биш биш. Биш шүү. За орж хоол ундаа хий. За тэгээ уг нь нэг аяга шүл хийгээ. За тэг. Өө шалвалаа юм. Үе юу болов ой? Бата! Яава ой? Жанетыг хадаа биш гэсэн чи заа зур баяжтай харж байна өнөөгч. Ой болооч ээ та хоёр одоо. Үгүй чи хэл дээ. Жанет хатан биш те? Аа. Жанет хатан биш те? Аа. Чи ч одоо яагаад байгаа юм? Жанет чи хатан биш үсттэй хөөе. Мөн дээ. Юу гэнэ? Мөн штэ. Мөн штэ үгөө чи битгий тэгээ дэлхий дээрээ хүлээн зөвшөөрсөн чи нэг маргалдаа. Юу гэж те би биш гэж. Мөө. Чүм одоо үсэнтэй тэрэгтэй байгаа юм чи. Оо чүм яаж яана? Мөн. Гэж дээ. За хийн тэгээд. Юу хий ингэж юу гэсэн үг юм? Жанетаас мундаг зөндөл дуучид байгаа штэ арай. За зүгээр байгаарай арай. Селин Дион гэд байна. За Селин Дион гэж зогсож тэр хүнжин хамартыг ямар гоё дуучин гэдгээ. Юу яриад байгаа юм чи одоо юу? Тэд нар чи бүгдээрээ Janet Jackson-ы хуулбарууд. Үнэ. Анх Janet Jackson бүжиглээл гарч ирсэн. Аа? Үгүй юу гэж байгаа бүжиглэхгүй дуучин гэж ямар юм байдгийг. Чи Janet Jackson хатан маа мөн гэдэг нь ойлгож байна уу? Би биш гэж юм ой. Мөн гэж. Чи юу над руу дайраад байгаа юм? Ой, за болоорой та. Чи одоо яаж энэ хүн амьтныг дэргээд? Үгүй яа би чи хүн биш гээд ах чи өөдөөс мөн гээд ах юм. Мөн гэж. Үгүй гэж чи одоо үсэндээ өмөрөөд байгаа тэрнийг харц царайтай юм. Өөрөө адилхан харц царайтай болохоор тэгдэм үү яа юм. Чи арьс өнгөөр баг дээрлэхээр аа. Аа танах нэг мэдэхгүй юм байсан. Зүгээр нутаг даяар на хар нацгийнхан ингээ алдартай байсан танах. Гамгүй авлаа та. За мөн улцаасан шарууд минь аятайхан байж шүү аа. Юу? Хөө чи авцуухаас өмнө наад үгээ хэлсэн. Авцуухад гайгүй байсан. Чи энэ ямар муухай балиар амьтан бэ? Чиний иргэний үнэлгэн дээр юу гэж байдаг билээ? Чацгатынхан гэж байдаг хэвээр. Ээ чи зүгээр Өө. Чи яагаа хэрүүл уруул болоод байгаа бэ? Яатсан бэ? Үгүй ээ яагаад та бэ? Аглуу. Яагаа хэрүүл уруул болчихвоо? Тимка ингэхгүй юу даа нөө Майкл Джексон чи Попын хаан хүн биз дээ гэсэн мөн биз дээ Попын хаан Майкл Джексон. Майкл бол хаан байлгүй яах вэ? Тий тэгсэн чинь дүү нөө Жанет Джексон Попын хатан гэсэн чи биш гээд яриад байгаа байхгүй юу тэр. Жанет Джексон арай хатан хаан юу юм бэ зүгээр? Тийм ээ. За Чи мó юу юм бэ? А? Чи миний Жанетийн хажууд юу юм чи? Хүн байна хөөе. Чи мó буржичаа чи зуслангаа тайруулаа шоронгийн хашаа шиг юм чи. Яаж байгаа юм? Яг согтуу явж байгаа. Ой, бурхан минь шорон байна гэж буцан явж шээ. Оо муухай. Үгүй. Тэгээд дотор нь ерөөс ингэ хүүхдийн тоглоомын талбай усан бассейн. Тари оргуули. Миний өгшин мөнгө нь гаргах. Уг нь өстой янзын урга шүү дээ. Энэ өстой айхтар ч юм нэрээ. За амра өгш нэрээ. Аа. Мартсанаас мал мэндийн үгчээр Юу хөө? Та хоёрыг дуулав. Юу? Дуулаагүй юм уу? Юу? Нөгөө алдарт Майкл Джексон сурцсан байж шүү дээ. Үу. Дуулаагүй байгаа юм уу? Майкл Джексон үү? Дэлхий даяараа шуугж байгаа дэлхийн хоёрхан хүн сонсоогүй байдгийг. Нээрээ сайхан амьтан байсан шүү. Хүний сайн л явчих юм да. Муу нь ингээл зүүн талаар байж л ах юм аа ингээ. Нээрээ Джексоны оронд чи явчихгүй. Тэгсэн бол 50 60-аад л хүн уйлна. Одоо бол 5 600 сая хүн уйлж байна. Тэгэхгүй яах юм бэ? За сайхан амьтан байсан шүү аа. Арц хүч асаа би гандан орж алтан хайрцгийг нээлгэлээ. За чи битгий дотроо шоглоо. Орой орж ирж сайхан хөзөр тоглоё заа юу. Тэгээ. Тэгээ. Оо, ямар мэдээ дуулгач вэ да. Мундаг хүн байсан шүү, тийм ээ. Агуу хүн байсан. Попын хаан хүн шүү дээ, Майкл Джексон бол. Тийш. Дүү нь байна Жанет Джексон попын хатан хаан гэж байгаа шүү дээ. Тэгээ ах дүү хоёр хөлөө ийм мундаг амьтад байхдаа яах вэ? За, Жанет нь ч хатан хаан нь юу юм бэ зүгээр? Үгүй, хатан хаан гэдэг нь дэлхийд даяараа хүлээн зөвшөөрсөн байна хөөе. За, юу яриад байгаа? Хэн Жанетыг хатан хаан гэж хэлдэг? Хатан хаан байхгүй яах юм бэ өөй? За, битгий хачин юм яриад байгаарай чи зүгээр. За, энэ чинь ингээ овоо хөөрхөн байж байхад огцом тэнэгтэй дуур гэж шүү дээ. Яах гээд байгаа юм бэ чи? Чи юу яриад ихсгээ зөрүүдлээд байгаарай чи үл. Чи юу яриа? Жанетыг яхахлаар хатан хаан гэдэг чи. Тэр их ээжийнхээ дээр балиар зөрүүд заг чи өвлөж аваад байгаа юм уу? Яагаад байгаа одоо? Үүшээ чи яагаад шал өөр юм ярьж байгаа, манай ээжийг нь хэрүүлдэ оруулаад байгаа юм чи одоо? Оруулахгүй яа тий. Чи манай ээжийг зөрүүд дан чамд ямар гай болсон юм? Гай болсон. Үе яаж? Зөндөө гоё гоё том гай болж ирсэн шүү дээ танай. За яалаа Үүр ангаа явъя гэсэн чинь энэ замаар явд юм а гэсэн. Биш ээ минийхөө энэ талын замаар гэсэн ар ангаа тавьчихж байгаа байхгүй. Энэ танай ээжийн нэг зөрүүд зан. Хоёр дахь нь яалаа лагерын газарт баймаар ихээр ааваас өвлөж гисэн гэрээ аваад та энд байгаарай гэсэн чинь үерийн ам дээр очиж бууцсан байгаа. Үгүй та дээшээ гэсэн. Би энд байна гэсээр гол саяны үерээр гэрээ минь хамаад аваа явлаа шүү дээ үер. Яана чи миний ээжийг амьд гарсанд баярлахгүй мөртлөө тэр гэрийнхээ хойноос үхлээ юу? Авч өгөөрэй. Үй аваад өгч нь үү чи юу вэ үүш? Яава ой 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 ой. Харин зөрүүдлээ тавих гээд байгаа. Үгүй сая дөнгөж сая бие бинийгээ идчих гээл үнсэж өнгөөд яасан? Чи эмэгтэй хүнтэй ямар муухай харьцдаг юм? А? Энэ сайхан амьтдыг чинь бид нар хайрлах гэж авцаадаг ах. Чадахгүй бол надад өгч. Ой ой ой. За. Яагаад байгаа юм бэ? За яагаад муудалцаад байгаа юм бэ? Алив эвлэр эвлэр. Яг ш. Яасан? Аа нөгөө нэг Майкл Джексон чи Попын хаан хүн мөн биз дээ. Чи Джексонтэй барьцаад байгаа юм уу юу? Хаан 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 байлгүй яа. Буруу ойлгоод байна. Нөгөө Жанет Джексон Попын хатан хаан гэсэн чинь энэ нэг юм биш гэд дайраад байх юм. Биш шүү дээ юу яриад байгаа? Мөн биз дээ үгүй. Чи Жанет Джексон хатан хаан байлгүй яадгийг. За хараа Жанет юу гэж хатан хаан? Үгүй юу. Танай аав чи чамайг аав бэб гэж тавьчихсан байгаа чи юу? За болоо. Бас нэг буржгар юм аа бас эндүүчээ бас. Чи зүгээр байгаарай зүгээр. Чи яа хүндүүд яриад байгаа? Би хэлж Энэ Жанет чи үнэнийг хэлж чинь заяа. Жанет хатан хаан мөн гэж яаж. Чи одоо юугаа дургүй хүргээд байгаа юм бэ? Чи нэртэйг түл чи тэрийг аваас тулчих заяа чи. Чи Америк Америкийн виз гаргаад өгөөч. Ээ чамайг тоохгүй л дээ. Чамайг тоохгүй л дээ. Чамаас гоё хүүхэн. Юу? Чамаас гоё хүүхэн. Ямар зөв юм бэ чи? Болоо бол бол. Шар муур шартаа шарсан хамтаа. Оо. Ийм зэвүүн. Йоо бол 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 бол. Чи мө юу яаж байгаа? Чи нэрээ сая яаж байгаа юм бэ? Мөн гэж хэлчих бод айл гэр өмөлөөч байгаа. Одоо яана одоо энэ хоёр одоо. Чи биш ээ би чи би юу гэж мөн гэж хэлдэг. Биш ээ чи би биш л гэж штэ чи. Яг вэ мөн гэж хэлсэн бол энэ хоёр чи хоорондоо ингэж Би юу гэж мөн гэж хэлдэг. Биш ээ чи би биш л гэж штэ. Чи юугаа хүн заагаад байгаа юм чи. Чи чамаа зүгээр мөн гэж Чи юугаа надад заагаад байгаа Би чамар заагаад байгаа зүгээр чамаа мөн гэж Чи заагаад байгаа. Биш. Чи одоо яа над руу ойлоод байгаа юм юу? чи? Та нар гэр орондоо орж хэрэлдээч. Манай гэрд орж ирж танах хөлөө манайх хөлөө. Манайх шүү. Дуурай штэ чи. Болцголоо та хоёр яах гээд байгаа юм бэ? Болтоо. Харьц гэр орондоо орж ирэлтээ. За. Юу юу? Бата хоёр найз нь яах ч Би хоёр хэрэлдэхгүй. Биш гээд ах чи нэг юм одоо. Яг. Яасан бэ хараа? Яач вэ? За ороорой. Яа, хари хари хари. Хари хари хари. Орооч тэгээд. Хари та. Хари. Болооч чи юу? Хари. Чи хараа чи ичдэг. Чи хэлсэн шүү заа юу. Чи хэлсэн нааш нааш нааш. Нэр ёстой зөв газараа лагерын байшин худалдаж авчээ. Харин тийм ээ хайраа. Ямар гоё юм бэ? За агаар магаар нь үнэхээр сайхан юм аа. Агаар магаар гэж ёстой ванли ванли ванли. Гэхдээ чи энэ ургацсан өвснүүдийг хар л даа. Ямар гоё яа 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 яа. Үгүй ээ яасан бэ? Нүл чулуу. Оо яана балаа. Түүя хөөе над бол чи түй хөөе. Яа шийдэх асуудлууд бай шүү хөөе энэ. Харин тийм ээ. Чи хайраа тэр яах вэ? Энэ манай байшингийн хойд талд аягүй их овоолсон хог байна. Тэрийг яах вэ? За яах вэ? Тэр чинь нэг шинэ экскаватор авчираад ачиж. Тэр жижигхэн асуудал ч дээ. Тэгвэл тэрнээс гадна энэ манай хашаанд чи аягүй олон айлын хүүхдүүд орж ирж тоглоод байна шүү. Зүгээр штэ лагерын газар хүүхдүүд шуугаад хөөрхөн байдаг байхгүй юу? Үгүй эгүй. Бусад айлууд ерөөсөө хашаандаа хүүхдээ оруулахгүй байгаа байхгүй юу? Айхтар айлууд тэгвэл өвс нохойгоо хайрлаад байна. Тийм. Тэгвэл нэг шөнө би нэг цагаан нөмрөг нөмрөөд сүнс болоод гүйчихье. Сүнстэй байж гээд манай байшин руу нэг ч хүүхэд ойртохгүй заа юу. Ямар сайхан юм бэ? Сайхан хоол хийж иднэ хоёулаа. Авралтын өдрийг нэг сайхан өнгөрүүлнэ шүү, тийм ээ. Энэ хэн нэг юм яриад байсан юмсан. Юу? Баттулга. Яасан? Юу гэлээ өдөр үрж ирсэн орой нэг жоохон юун дээр ажиллагаан дээр хамтдаа. За, юу байцгаана? Оо, за сайн байна уу хөөе? За, амралт сайхан уу? Амралт сайхан. Оо, сайхан. Энэ манай зуслан нээрээ үнэн хогийн зуслан юм аа. Яа. Нэлж шороо, сул шороо, тэгэл хог, тэгэл нойлын үнэр танар согтуу хөлчин хүмүүс аа. Ерөөсөө энгийн. Эрэг жил хэдүүлээ нийлж байгаад.